Нийслэл Улаанбаатар хотоос 2020 онд 10,000 иргэн хөдөө орон нутгийг зорьсон. Харин 2021 онд нийтдээ 7,000 орчим иргэн орон нутгийг зорьсон байна. Тэдний нэг болох Бац эцэгтэй Улаанбаатар хотод ажиллаар ирсэн үед нь би дамжиж уулзлаа. Улаанбаатар хотоос орон нутгийг шилжих болсон шалтгаан нь юу байсан бэ? За мэдээж нэгдүгürt нь бол агарын бохирдол, хоёрдугарт нь төвжрэл, стресстэй холбоотойгоор Улаанбаатар хотоос ямар ч гэсэн гарах хэрэгтэй гэдэг шийдвэр төрсэн байгаа. Тэгэд харин гадаад төрч амьдрах уу, хөдөө гарч амьдрах уу гэд орон нутгад амьдрахыг сонгосон. Хөдөө ажлын байр байна уу? Хөдөө имж багш мэрэгчлэлтэй хүмүүс бол ажлын байр нэлээд байдаг. Сургууль болон цэцэрлэг, имлэгт боловсон хүчин дутагдaltaй. Хөдөө амьдрах шийдвэр гаргасандаа харамсах сэтгэл төржсэн үү? Улаанбаатар хотоос явсандаа харамсах үедээ гэж айсаран байгаад ингээд 3 жил 4 жил болсон юм штеп. Тэгэд өнгөрсөн оны 12 дугаар сард шийдвэрээ бүрэн гаргаад орон нутгад нүүсэн байгаа. Тэгээ энэ хооронд бол мэдээж нөгөө сэтгэлийн хөөрлөр нөхөхгүй тул судалгаа хийсэн, орон нутгатаа танилцсан. Хотын дуу чимээ, нийгмийн стресс, агаарын бохирдлоос ангид амьдрах нь түүний хувьд эрүүл мэндэ аварсан зоригтой алхам гэж үлэ. Бат цэцэг өөршгөө хүсэлтэй олон залуусыг нэгтгэж хөдөө амьдрын Facebook group хаяг нээжээ. Сүүлийн нэг жилд 70 гаруй айл хөдөөг зорьсон байна. Хотоос хөдөө шилжиж суурших хүнд газар өнгө олгох, татварын хөнгөлөлт үзүүлэх, ажлын байранд зуучлах асуудал хөшүүрэг хэрэгтэйг тэрээр ярьлаа. Энэ асуудлыг шийдэх, хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хангах, хотын төвлөрлийг задлах, автозамын төвжирлийг бууруулах үндэсний хороо байгуулсан ч яг дээрх асуудалтай холбоотой заалтууд албачаагүйг ерхий сайдын зөвлөх Амглан Баатар бидэнд ярьсан. Улаанбаатар хотод шилжиж ирж байгаа иргэдийг хязгаарлах гэсэн шийдвэр 2018 онд нийслэлийн засаг дарга Батуултын үед гарч байсан. За энэ шийдвэр өнөөдөр хүчин төгөлдөр хэвээрээ байгаа юу? Эсвэл Улаанбаатар хотод шилжин иргэстийг хүлээн авч байгаа вэ гэдэг асуудлаар бид Алтны үнээс тайлбар авлаа. 2018 оны 11 сарын 1-ээс иргэний улсын бүртгэлийн тухай хууль маш шинчлэн батлагдсан. Энэ хууль заасны дагуу иргэн шилжиж ирэх газраа одоо бүртгүүлээд одоо хоёр талдаа бүртгүүлдэг байсан, нэг талдаа бүртгүүлдэг болсон. За одоо бол ямар нэгэн Улаанбаатар хотод шилжиж ирэхэд бол хоригдлох залт бол байхгүй. Яг хуулийнхаа дагуу одоо баримтчгаа бүртгүүлээд ирэхэд бол бүртгэл хөтлөгдчихөж байгаа. Хөдөөг орхидог хүмүүсийн 40% нь ашиг орлогоо нэмэгдүүлэх, ажил хөдлөмөр эрхлэх зорилгоор хотыг зорддог. Харин орон нутагт хүн таатай амьдруулахын тулд ажлын байр нэмэгдүүлэх, эмнэлэг, эрүүл мэндийн үйлчлэгийг сайжруулах, сургуулийн хүртээмж чанарыг нэмэгдүүлэх, байр, орон сууцны хүрэлцээ сонголтыг нэмэгдүүлэх шаардлага байгааг судлаачид онцолж байна.